Сайн байцгаана уу? Гэртээ йога хуудсны маань йог хийж сурцгаая гэсэн 12 дугаар сарын маань хөтөлбөрийн 18 дахь өдөр өнөөдөр болж байна. За өнөөдрийн маань хичээл болохоор залхуурлыг ялан дэлэх гэсэн сэдвтэй хичээл байгаа. За ер нь бол залхуурдаггүй хүн гэж бараг байдаггүй те. Залхуу гэдэг зам бол ерөөсөө биднэрт ер нь бол зарим хүмүүст мэрсэр, зарим хүмүүст бараг би угаасаа залхуу дөө гэд бүр өөрөө өөригөө залхуу гэдэг үгээр бүр тодорхойлцсон хүмүүс ч явж идэх тий. За тэгэхээр залхуу гэдэг зан чухам юу юм бэ? Тэгээ залхуу гэдэг занг бүгдээрээ нэг жоохон тодруулаад үзье. За хүн ер нь ажиглах юм бол ямар үед хүн залхуурдаг вэ гэж бодоод үзье тий. За ер нь бол дийлэнх хүмүүс хоол идсэнийхаа дараа ер нь бол одоо нэг lazy afternoon гэл нөгөө үдээс хойш хүмүүс ер нь нэг тийм залхуу хийв шинжд ордог гэж хүмүүс ярьдаг те. Ялангуяа одоо офис суудаг хүмүүс ч юм уу хоолны дараа ер нь нэг жоохон ажлын бүтээмж муурч одоо буурчдаг жоохон залхуураад идэх гэж хэдэм үү. Тиймэрхүү яриа маш их байдаг те. За тэгэхээр ер нь бол хамгийн дөрөвд хүн хоол хэтрүүлж идснээс болоод одоо бидний бие махбод ингээд даралгадаж юм гэсэн үг тийм ээ. Яг тэр нөгөө бүтээлч байдал нь ингээд хоол идснээс болоод за ялангуяа зүгээр ч нэг хоол идээгүй бүр хэтрүүлж идснээс болоод нөгөө бүр маш их ачаалал аваад юу нэр өөр юм сатарах зөвхөн оо би энэ хоолыг боловсруулах хэрэгтэй байна гэд энэ дотор ажилласаар хагаад тэгээд нөгөө хийх гэж исэн юм аа бүр ингээд мартаад бүр ингээд залхуу үрээд за бол ер нь дараачлсан яах вэ гэд бүр ингээд юм бүр итгэхгүй хэв шинжд орчдөг те. Тэгэхээр ерөөсөө залхуу гэдэг маань бидний тэр нөгөө бие махбод нэг тийм эвгүй байрлалд орсон тэр одоо үйлдэлийг хилээд байгаа гэсэн үг. За тэгэхээр за одоо дийлэнх хүмүүст ажиглагддаг одоо жишээ гэдэг чинь те зурагт үзэж байх та. Эсвэл нэг тийм нэг газар ингээд эвгүй суугаад ч юм уу те. Тэгэл нэг юм хийж байгаа одоо компьютер тоглоод ч гэдэг юм уу те. Эсвэл за юу ч хийж байсан байл болно шүү дээ тий. Яг ийм нэг тийм эвгүй хэв шинжэд ороод удчихаараа хүн ийм итгэхгүй байдалд ордог юм байна л да. За тэгэхээр одоо залхуураад тий магадгүй бүр зарим хүмүүс би угаасаа залхуу гэд тэрэндээ бүр ингээд итгэцэн явж байгаа бол та залхуу биш ээ. Та зүгээр өдр болгон нэг тийм таагүй байдалд ороод байна. Магадгүй та их зурхт үзээд байгаа гэж болно тий. Магадгүй та их буудан дээр шигддэг байж болно. За ер нь бол буудан, зурагт, хоол гур бол хамгийн түрүүнд хүний одоо тэр залхуу хэм шинжт хамгийн их татан оролцолдог зүйлүүд байгаа. Тийм болохоор хэрвээ магадгүй та одоо чухал ажил үүрэгтэй ч юм уу те эсвэл та хүүхдүүдээ орой эртгэн унтуулгач гэдэг юм уу ингээд гэр бүлтэй ямарваа нэг одоо төлөвлөгөө боловсруулчаад зориг тавьчаад тэрнийхээ төлөө хүрэх гэсэн чинь залхуу чинь хүрээд байгаа бол яг хамгийн түрүүнд нөгөө тэр яг намайг тэр залхуу хэв шинжэд оруулаад байгаа тэр зүйл хаана байна вэ гэдгээ олоод тогтоочоорой. Тэгээд тэрэн дээр ажиллах юм бол таны тэр нөгөө зориод байгаа зүйл чинь тэр залхуурлыг даван дэлгэч гэдэг юм уу те тэр зүйл бол аяанд аюу хялбархан болоо авчина. За ингээд ерөөдөө залхуурал яаж бий болдгийг та бүхэн ерөөдөө сайн нэг жоохон ингээд эргцүүлээд ботцсон байх гэж бодож байна те. За тэгэхээр өнөөдрийн хичээлээ та бүхэн хийгээд таны тэр одоо ер нь бол залхуу гэд сая би ярихад хоол идэх те ингээд ийм бөөдөн мөдөн дээр сух зурагт үзэх гээд үед дандаа хүний ингээд гидс бол зүгээр бих гэд ингээд зүгээр сул хаягдсан байдаг те. Эсвэл хоол идээд бүр ингээд дүүрээд тэгээд ийм ер нь бол хөвлийн үйл ажиллагаа аюу муудсан байдаг. Тэгэхээр ер нь бол хүний тэр бүтээлч сэтгэлгээ, бүтээлч зан чанар те хүн тэр гой сэргэг ийм сай таата байхад гидс хөвлий аюу чухал үүрэгтэй байдаг байхгүй. За тэгэхээр өнөөдөр бүгдээрээ одоо яг тэр хөвлийг сэрэж өгнө. Хөвлийн тэр булчингуудыг сайхан сэрээгээд тэгээд залхуурласаа ингичэрнэ. За магадгүй та за ямар ч байсан би одоо йог хийх гэдэг ингээд залхуураад яваад идэг бол өнөөдрийн хичээлийг бүр заавал хийгээрэй. Шууд үдсэн л бол ерөөсөө өөртөө ямар ч тийм excuse нөгөө ямар ч байсан шууд
видеого дагаад хийгээд үзээрэй. Тэгэхэр чинь танд одоо ямар бит чинь ямар урал одоо болох нь тэрийг анзаараад үзээрэй. За ингээд өнөөдрийнхөө хичээл тавтай морил. За бүгдээрээ хичээлээ. За хэрвээ өнөөдрийн хичээл дээр ийм гар дээр тулсан хөдөлгөө аягүй хийх учраас таны бугуу жоохон өвддөг те одоо нөгөө ийм мэдрэл зэтрэлтэйгээд ингээд алга малгаар чинь жирс жирс хийдэг ч юм уу те ер нь их тийм бугуу гарны асуудалтай те эсвэл гимцсэн байгаа ч юм байх юм бол болгоомжтой хийгээрэй. За ингээд хичээлээ эхэлцгээе. Бүгдээрээ хагас банз байрал дээр ирнэ. Уюугаараа матрасн дээрээ тохоолдоод. За тэгээ хоёр тохоотой нь мөрний чи харалтаа доор ирнэ. Тэгээ хоошоогоо хөлийг чигээд банз өрнө. За хоёр гарыгаа чагтлаад тэгээд өгзгийг унахгүй, эсвэл өгзгийг амар дээш нь өргөхгүй. Яг сайхан өсгийн нөөс толгойн орой хүртэл банз олоод яг энэ чинээр итэхтэй байрна. За энэ чинь нэг 10 амьсгал барьчих. За ихэдцэн эсвэлдээ бүр нилээн лаацсан байгаа бол хотоотаа яг энэ үед өөрийгөө давчих юм бол дараа чинь улам гоё амттай болно. Тийм болохоор яг одоо энэ чинээ сайхан тайвшраад тэгээ яг бариараа өөрийгөө дайчлаарай. Сэрүүгээ сайхан жигээд үг гэх юм бол илүү хялбархан болно. За ажив хөл өвдгөө тавиад хоёр гараараа тулаад өндөлөө хөв хөвтгөхгүй шүү манахаа. За одоо ширээ байрал дээр ирчээ. Энчэний нэг амьсгал авч гаргаад тайвшрий. Хөлмий дээрээ гишгээд энчэнээ сайхан тайвшраад яг ширээ байрал дээрээ амьсгал аваад гаргая. За дахиад нэг удаа 5 амьсгал хий. Хоёр гараараа тохолдоод хошоогоо хөп. За одоо яг энчэнээ 5 амьсгал тэгээ та өөрийнхөө амьсгалыг ажиглаарай. За ер нь бол хөвлий ачаалж байгаа үед бол нэг тийм хүнд өөрийгөө шахаад авчаад байгаа тийм одоо гимтээчхэр тийм үйлдэл бол болдоггүй. Тийм болохоор та одоо өөрийгөө нэг тийм за одоо өөрийгөө зовоогоод юу буу юм уу гэсэн юм бол байхгүй. Та маш сайхан идэвхтэй энэ чинь зогсчл байх болно. Тэгэхээр ямар ч хэсэн сайхан тайвшаа зогсож байгаарай. За ажим хүн өвдөглөөд хоёр гараараа түшээд тэгээд ширээ байрал дээрээ. За энэ чи хотоож мотоож үнэн мүнэ хийхгүй шүү. Яг ширээ байрал дээр ирнэ. Яг тэр хөвлийг ажиглаад бүх биеийн булчин шүрмэс чангарч байгаа энэ үед маш идэвхтэй чангарч өгч байгаа. За одоо ааж юм хоёр гарынхаа алгыг өөрлөгөө одоо өвдөг рүүгээ ангиж харуулад тэгээд урагшаага хоошоо олоод за жоохон эргэлдүүлсэн ч болно. Бугууга бүгдээрээ халааж өгье. За одоо хоёр тиш нь харуулчихъя. Тэгээ сайхан хөдөлгөөлээд эсвэл биеийнхээ чиг урагш нь явуулаад хоош нь явуулаад дахиад урагш нь явуулаад тулд нь явуулаарай. Тэгээ яаж юм боцлоо одоо дотор тиш нь харуулъя. Гарынхаа алхыг сайхан тэнийлэгч жагаад те хуруунуудаа тэнийлэгч жагаад тэгээ урагшаа хоош хоёр хажуу тишээгээ амьсгалж игээд за одоо урагшаа харуулаад гарын алхыг маш гоё итэхтэй те 5 хурууг ингээд сайхан тэнийлэгч жагаад тэгээ матрас руугаа дарж өг. За урагшаа хоошоогоо за тойрог зураад айл болох томхон шиг тойрог зураад гараараа эсрэг тал руугаа гарны чинь алган дээр жин яаж хуваарлагдаж чинь тэрийг анзаараад за гурван тойрог болчлоо. За одоо алган дээрээ түшижгаад планк нөгөө банз байрлал хийн хоошоогоо зүүн хөлийг сайхан чигээд өвдгийг тэгшлээд өгье. Айжимхан баруун өвдгийг тэгшлээд
За одоо буцаагаад хоёр хөвдгөө буулгалаа. Одоо баруун хөлийг хойш нь жигээд яг өвдгийг гоё тэгшлээд үг. Тэ өсгийгөө хойш жигээд үг. Одоо зүүн хөлийг хойш нь жийлээ. Хөв. Аа жоохон буцаагаад буулгалаа. Амьсгал аваад гаргая. За 10 тоонд одоо барья. Бан зорилт хойшоогоо хоёр өвдгөө тэгшлээд хөлми дээрээ гараад өсгийгөө хойшоо итгэвтэй жигээд үг. Тэгээд бүх биеийг сайхан итгэвчүүлж өгнө. Бүх биеийн булчин ширүүнс маш гоё итгэвчэж өгч байгаа. Ялангуяа хөвлийн бүхий л булчин гоо сайхан итгэвчэж өгч байгаа. За 8 7 6 5 4 3 2 1 Айж амхан өвдөглөөд за үнэ мөр хийхгүй шүү яг гоё бан зорилт дээр ярий тайвш шинж гэнэ. За одоо айж амхан дахиад тохолдоод хөв хоёр гараа чагтлж агаад сайхан нөгөө бугуугаа амраагаад өгн тэ. Тэгж байгаа дахиад хоошоогоо банз. За сайхан өсгөр рүү хоошоогоо итвэтэж ий гэдэг. Тэгээд хөвлийгээ сайхан дотоод нөгөө нэг бид нар цогсоогоороо тадаа санаа байрал дээр зогсдог штеп. Тэгэхэд би гуйны хатуунд блог авчуулаад хахар сүлээ этил гэж ярьдаг штеп. Яг тэр шиг хахар сүлээ этил гэдэг юм. Тэгээ нуруу үзүү сайхан идэвхтэй. Энд чинээ байрна. Амсгал авч гаргаа тайвшаарай. За жимхэн өвдгөллөө. Хөп. Буцаад өндөгөөд. За одоо энэ чинээр өстой жинкэ одоо нөгөө үнэ мөр тасглаа хийн. Амсгал аваад хотоогоод дээшээ гараад үнэ гаргаад муур. Амсгал аваад үнэ гаргаад муур. За яг муур шиг мяу шунаагаад өгөрөө шунаагаад өгөрөө. Амсгал авлаа. Сайтар хотоож үг хотоодороо бүр туугаа үйтсэн юм шиг нилээн сайн хотоогоо тэгээд дээшээ орж байна. Гаргаад муур. Амсгал авлаа үнэ. Гаргаад муур. Амсгал авлаа сүлжөөд өвнө. Гаргаад муур. За жоохон буцаа ширээ барил дээр ирээ. За одоо энэ чэнэс айж жоохон хоошоогоо зүүн хөлийг жийж өглөө хоошоогоо баруун хөлийг чигээд бан зорилл. За одоо баруун хөлийг үдээш нүргэлөө. Буулглаа. Зүүн хөлийг дээш нүргэлөө. Буулглаа. За одоо айж жоохон өвдгийг нуглаад өвдгийг газар тавихгүй шүү. За тэгж агаад баруун хөлийг хойш нь жийлээ. Хөп. Тэгээ дээш нүргэх нэг 2 3 4 5. Одоо хойш нь жийж өлмийг нь жийж агаад хойшоо итгэвтэй жийгээд үг. За буцаагаад өвдгийг тавихгүй шүү. Хойшоогоо жийлээ. Хөп. Дээшээ өргөөд 1 2 3 4 5. За одоо өвдгийг тавихгүй шүү. Яг энэ чинээ барьж. Амсгал авч гаргаад тайвшаад 5 тоо барь. 1 2 3 4 5. За одоо энэ чинээс айж ухаа хошоо доош арсна хоргоор. За одоо ч чиггүй өвдгөө нуулж агаад дал мөрөөр сайхан доошоо дараа. Одоо чинь хин доош арсна хоо чинь таны амралтын байрлал гэдгийг та жинхэнэ утгаар нь мэдэрнэ. Хөвлийг эцэг дотогш нь итэвтэй татж байгаа дал мөрөөрөө сайхан доош нь дараад үг. Өвдөг нугларсан байгаа. За одоо айж хөвлмийн дээр гарч агаад өвдгийг дээш нүргөөд үг. Өвдөг чүт нугларч болно гол нь дал мөрөөрөө доош сунгангаа өвдгөө дээш нүргэнэ. Одоо айж хөвсгийг матрас руу ойртуулах гэж үзье. За хоёр гарынхаа дундарлаа. Айж ухаа амсгал гарахтаа хоошоо алхаад хөв. За тэгээд гизээ гоин дээр авчираад нуруугаа сайхан сунгаад.
За сая хэвлийн булчин ажиллахын хэрээр нурууч гэсэн бас хөөрхөн ачаалсан байгаа. Тийм болохоор нуруу сайхан сунгаад хоёр тохоноосоо бариад хоёр тишийгээ займчаад үцгээе. Хүзүү толгоосвол хэрвээ та утас руу гарч юм уу эсвэл лаптоп руу гарч байгаа бол харчаад тэгээ хүзүү толгоо сайхан суллаад өгөөрэй. За дайж хоёр гарыг суллаж агаад дээшээ өндийлөө. Хамсгал гаргаад харцыг тогтоогоод эсвэл нүдийг анаад гараа суллаад урагшаа гарыг. За ажимхан гарыг ажиглаарай. Гар дээр ирсэн тэр ачаалал өөрөө өөрийгөө ажиглаад үзээрэй. За ажимхан нэг гүнзгий амьсгал авч гаргаад нүдэнд нээж өгье. За үргэлжлүүлээ. Матрасныхаа өмнө ирээд тата санаа барил дээр ирээ зүгсэ. Нуруу үзүү сайхан идэвхтэй тий. Тэгээд толгоо зүгээрээ дээшээ сунаад маш гоё идэвхтэй. За одоо энэ чинь амьсгал аваад хоёр гарыг дээшээ сунглаа. Гаргаад өвдгийг нуглаад гиз гоин дээр нүүр шилбэрүү. Амьсгал аваа нуруу үзүүрээ сунаад урагшаага. Сунаараа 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 амьсгал гарахтаа хойшоогоо бан зайлал. Хөөб. Айжмхан өвдөглөөд зодод сүнэн шүү манайхан 3 сүнэй заяа яг энд чэнэ. Амьсгал авч гаргаад 1 2 тоогоо авчаа сүнэгаараа 3 өвдөглцөн байгаа болохоор та нар сүнэ чадна. За одоо доошоо гараад хөвтий. Дуух матрасан дээр. За хоошоо өлмийгөө нийлүүлж байгаа, өсгийгөө нийлүүлж байгаа хөллийг доошо жийж үг. Тэгээд амьсгал аваад могоо ойрлол. Амьсгал гарахтаа хоошоогоо доош харсан нохоо. За зүүн хөллийг матрасныхаа дунд тавьж байгаад амьсгал аваад баруун хөллийг дэш нүргэлөө. Амьсгал гарахтаа баруун тохоо. За энд чинь амьсгалаараа айжмхан өвдгөө доотлихоо бууган дээр авчирье. Тэгээ дахиад дэш нүргэе. Дахиад бууган дээр авчирье. Дахиад дэш нүргэе. За одоо буцаага дэшийгээ сунлаа. Гаргаад зүүн тохой. Өвдөг зүүн тохой хоёроо нийлүүлээд одоо өвдгийг бууган дээр авчирье. Буцаага дэш нүргэлөө. Тэгээ бууган дээр авчирье. Буцаага дэш нүргэлөө. Айжмхан хөлөө дахиад өргөлөө. Доошо харсан нохон дээр баруун хөл өргөцсөн байгаа тийм ээ. Тэгээд амьсгал авч гарахдаа одоо айжмхан хоёр гарынхаа дунд авчирч тавиад хойтлын хөл 45 градус амьсгал аваад хоёр гар дээшээ сунлаа. Гаргаад доош сууж үхье. За одоо энэ ч нэ хоёр гарыг гой чагтлаад тийм ээ. Тэгээд ходоод гитгийг доторшин татчихгаад хоёр гараа итвэртэй дээшээ сунаад үг. Тохоог тэгшлээд үг. Хойтлынхаа өвдгөн дээр ажиллаарай. Хойтлын гой өвдөг. Одоо бүр ингээд энэ гоин дээр хүрээд үтсэн ч болно. Гойчин бол чулууш уусан байх хэвээр. Итвчээд. За одоо амьсгал авч гарахдаа хоёр гарыг зүрхнийхээ урд тавьчирлаа. Тэгээд цээжийг мушгаад зүүн тохоо чинь баруун гоин дээр ирнэ. Тэгээ амьсгал авч гарахдаа цээжийг мушгаад болмоор авах юм бол хажуу тишээгээ харна. Бүр болмоор авах юм бол дээшээ харж үгүй. Тэгээ сайхан амьсгалаад агараа. Амьсгалаад агараа манайхан энэ ч нэ. За жимхэн харцыг бууруллаа. Тэгээд зүүн гарыг хоёр гараас салгаад зүүн гараа доошлуулаад баруун гарыг дээш нүрэх гээд үзье одоо. За жимхэн бууцлаа. Буулглаа. Хоёр гарыг матрасн дээрээ тавиад хоошоогоо доош харсан нохоо. За одоо амьсгал авахдаа зүүн үлийг дээш нүргэлөө хөөб. Амьсгал гарахдаа зүүн тохой. Тэгээд доошо бууган дээрээ өвдгөө авчирлаа. Дахиад дээш нь тохой, бугуй,
буцааж хөлийг дээш нь өргөлөө. Доош харсан нохоо шиг мөртлөөсөө зүүн хөл дээш өргөгдсөн байгаа тийм ээ. За одоо жимхэн баруун дохоо өвдгөө баруун дохоонд авчирлаа. Хажуудлаас харахад яг бан зөөрлөн шиг ирж байгаа тийм. Тэгээд доошлууллаа. Буцаагаа дээшлүүлээ тохоо. Доошлуулад бугуй. Айж ухаа амсгал аваад. За одоо үлми дээрээ гişигж байгаа бүгдээрээ хөлөө дээш нь өргөдөг. Туултал нь өрг. Ташаад өрүүлж. Амсгал гаргахдаа нуруу бүх тэлгэж жоод өвдөг хамрыг зүр дээр шүргээд хоёр гарын дунд. За сая та нөгөө хөл дээрээ хийхэд хойтлын чин хөл тахваагаараа газарт хүрч чадахгүй байсан бол улми дээрээ гişгэрээ заая. Улми дээрээ туултал нь гişгэж өгөөрэй. За болмоор авах юм бол хойтлын чин 45 градус тэгээд амсгал аваад хөп хоёр гар итгэхтэй дээшгээ дайчин нэг байрлал. За хоёр гарынхаа тохоог сайхан тэгшлээд болмоор авах юм бол хэрвээ таны нөгөө нэг мөрчин сулрахгүй байх юм бол тохоог тэгшлэхгүй ээж болно тий. А мөрчин сайхан сулраад болж авах юм бол тохоо тэгшин хоёр гар итгэхтэй дээшгээ. Тэгээд хоёр ташаан толгойч нэг шугамд ирж байгаа. Хойтлынхаа гой өвдгөн дээр ажиллаад өгн итгэвчүүлж өгн тий. Тэгээ хоёр гар итгэхтэй амсгал авч гаргаад хоёр гарыг зүрхнийхээ урд буулглаа. Тэгээд мушгаад за баруун гарчин зүүн гоин дээр ирж байгаа. Тэгээ сайхан биеийг мушгаад болмоор авах юм бол дээшиг арч өгнө. Амсгалаад агараа. Маш гоё жигд амсгалж өгнө. За ингээд дээшээ харах гэсэн чинь нэг эвгүй хүзүүдлгоо чи эвгүй болоод байх юм бол зүгээр хажуу тийшээгээ одоо хавсарсан гарынхаа хажуу тийшээ ингээд харсан ч болно шүү. За айж юмхан болмоор авах юм бол гарыг буулгаад тэгээд дээдлийн гарыг үргэж. За энэ үед хойтлынхаа өлми дээр гарсан ч болно шүү. За айж юмхан гарыг буулгаад хоёр гарыг матрасн дээрээ тавилаа. Хоошоогоо доош харсан нохоо. За таны залхуу зам чи ер нь үлдэн хөвгдчлөө дөө одоо. Яг одоогийн байдлаар бол хэрвээ та энэ хүртэл хүрсэн бол таны залхуу зам чинь одоо байхгүй болсон. Айж жоохон өгцгийг дэш нүргөөд амсгал авч гарахтаа дал мөрөөрөө дарж өвдгийг нуулж олон тий. Тэгээ харц гуйны дотор талд. За тэгээ сайхан өгцгийг дэш нүргөөд төсхийн матрас руу ойртуулахыг хичээгээрэй. Айж юм хоёр гарынхаа дунд тарлаа. Амсгал авч гарахдаа урагшаага том алхаад хөөп. Хөөп, хоёр хөлөө нийлүүлээ шүү заавал. Тэгээ хоёр гар шилбэн дээр эсвэл амсгал аваад нуруу руу урагшаа нуруугаараа урагшаа сунж өгнө хүзүүгээрээ. Амсгал гарахдаа хөвлий гоён дээр нүүр шилбэр. За одоо айж юм хоёр гарыг сунгаж аваад амсгал аваад дээшээ сунлаа. Амсгал гаргаад хоёр гар зүрхний урд. За сайхан өөрийгөө ажиглаад тайвшрээ. За зөөлхөн үдийг нээгээд гарыг болгож үгэн. За одоо хоёр хөлөндөө а алдсан гарын хэмжээний том зай авч. Хөөп. За яг ингээд юуны чинь бугууны чинь доор хоёр хөл чи ирэхээр том зай. За хоёр гарыг ташаан дээр авчирч тавиад за тэгээ энд чэний гоё итвэхтэй цогсно. Хоёр хөлийг өвдгийг тгшлээд тэгээд нуруу зүгээрээ дээшгээ тада санаа байрал дээр тахваагаараа яг бүрэн гişиг гэж би зааж өгсөн тийм ээ. Яг тэр шиг тахваагаараа зэрэг гişгэж өгөөрэй. За одоо амсгал авч гарахдаа баруун хөлийг этилэгж агаад өсгийгөр нь хөдөлгөөд тэгээд хажуу тийш нь тавилаа. Айж юмхан өвдгийг нуглаад хөп хойтлынхаа хөлийг дотор тийш нь 45 градус. За одоо
ташаага нээж өгнө. Ташааг маш сайхан нээж өгнө. Тэгээд хоёр гар ташаан дээр баруун өвдөг рүүгээ харъя. Баруун өвдөг чинь тавханыхаа 2 3 дахь хуруутаа нэг шугамд. Тэгээ хоёр гарыг сайхан алдлаад за тэгээ алдсан гарынхаа үзүүр рүү харж үгүй. Амьсгал авч гараа төшөөд доошо сууж үгүй. Дайчин хоёр байрлал. Вира Падрасана 2. За тэгээ маш гоё идэвхтэй. Хоёр гараараа сунаад тэгээд гарынхаа үзүүр рүү харж үгүй. За одоо айчмхан хоёр гарыг ташаан дээр тавьжгаад баруун хөлийг баруун гоёг гоян дээр авчирч тавиад өвдгөө маш сайхан нугалж өгнө шүү. Яг 90 градус газраас. Тэгээд гараа сунгаж өгье. Яг тэр хойдлынхаа өсгөрүү жингээ гараараа итвэхтэй сунж өгөрөө. Тэгээд мөрж ихнес зайтай маш гоё итвэхтэй сунж өгнө. Сунаараа манахаа. Тэг өшөө аарцаг ташаагаараа суугаад өг. Тэгээд сунаад өг. Амьсгалаарай. За дээдлийн гарыг ташаан дээр тавиад бүгдээрээ доошоо харъя. Өвдгийг тэгшлээд хойтлынхаа хөллийг чүд урагшлуулчих. Одоо хоёр хөлөндөө жоохон ойр тулаад өгнө гэсэн үг. Тэгээд одоо энэчнээс энэ гараа зүүн гараа ташаан дээр тавьжгаад мөрийг сайхан дилгээд үг. Хөв. Тэгээд доотлынхоо энэ өвдгийг одоо баруун өвдөг гэсэн үг. Та одоо бодож байгаад баруун гараа баруун өвдгөн дээрээ тавь. Тэгээд яг ингээ гой дотогшин чихэд үг. Одоо өгсгч хоошоо яваад өгвөл өөрийнхөө бие рүү орлно гэсэн үг. Тэгээд яг таныг одоо ингээ хажуудлаас ч харах юм бол таны бие, тэ гар, толгой, хүзүү, нуруу чинь яг нэг шугамд ирж байгаа. За тэгээ айжимхан гарыг шилбэн дээрээ тавиад зүүн гарыг дээш нь өргөлөө. За одоо яг энэ шилбэн дээр хамаг ачааллаа. Бүр ингээч тултал нь тавиад ингэсэн хийж яваа. Тихгүй шүү. Маш гоё. Хоёр мөрийг сунгаад одоо бүр доотлынхаа гарыг бүр ингэ суллаад үг. Тэгээд дээдлийн гараар сунгаа доотлынхаа гараар бас сунж үг. Трикона санаа гурлжин байрлал. За дээдлийн гарыг ташаан дээр тавилаа. Бүгдээрээ доошоо гаржгаад өвдгөө нуглаад. За тэгээд айжимхан. За юу яа? Орхи. Зөөлхөн буцаад бүгдээрээ юу? Лок эсвэл нөгөө нэг юу гэсэн штэ сандалч юм уу те эсвэл таны ойрхон орморч байх юм бол трийгээ сайхан түшээд за ерөнхийдөө буцаад гурлжин барил дээр ирээ бүгдээрээ хэрвээ блок ч юм байсан бол та нэг ингээд ойрхон тавиад өчөрөө за блокийг чихчийн хурууныхаа гадна талд тавьжгаа урагш нь явууллаа хөө Тэнгүүт чинь ингээд хоочин тэгшээд урагшаага ийм зайтай явна тий. Тэнгүүт нь амьсгал аваад хойтлын хөлийг өргөөд эсвэл та хойно хан байх юм бол бүр зүгээр тий. Ханлууга гой наалдчихагаад тэгээд ингээд хийгээд төсөн ч болно. За тэгээд дээдлийн гар ташаан дээр хойтлын энэ өргөсөн хөлийнхоо өлмигийн чигээд өвдгийн тэгшлээд тий маш гоё төвтө өргөөд өгнө. Тэгээ болмоор өрөх юм бол дээшээгээ харж болно. За хэрэв юу доошоо харахад ч бүр ингээд ивгүй байгаад байх юм бол доошоо харсан чигээрээ харцыг тогтоогоорой. Харцыг тогтоох маш чухал. За энэ маань Арда Чандра санаа буюу хагас сар байрлал байгаа. За энэ хагас сар байрлал дээр хүний одоо тэр усны бүтцтэй, тэр шингэний бүтц маш гоё ингэж бүх биеэр тардаг байгаа. Одоо магадгүй таны бөөрэнд хитрхийх ус хуримтлагдаад та залхуураад байсан бол тэр чин сайхан тарж өгнө гэсэн үг. За тэгэл эсвэл хаашаа хөл рүү чин хавгнаад байсан эсвэл ямар нэг тийм эн тэн дим ус хуримтлагдчихдаг байхгүй юу? Тэд нар чин ингэ задарч ийш тийшээгээ тарж явснаар та маш сайхан бас тэр залхуурал чин бас арилдаг байгаа. За доошоо харсан хിവэрэ байж болно эсвэл хажуу тийшээгээ харж байгаа болно. Тэ эн чинээ сайхан тайвшираад Дахиад 3 толын 1 2 3 За айчмхан өвдгийг доотлынхаа өвдгийг чүд нуулж агаад бүгдээрээ доош харцсан байгаа. Тэгээ хойшоогоо хөлөө тавилаа. Одоо блоктойгоо гурвалжин байрлалаа гэж үзье. За гурвалжин байрлал дээр энэ блокон дээр хөнхөн гараа тавина. Тэгээд хамгийн гол толгойг зүгээрээ яг одоо таны толгойноос ч бүр ингэж татаад байгаа юм шиг
ингээд хүзүү толгоороо сунж үг хайж үг тишээгээ. Бүр ингээд толгоороо түлхэж үг. Тэгээд гараг дэшин итгэхтэй өргөж үг. Заа жимхэн дээдлийн гараг ташаан дээр тавиад доошоо харлаа. Өвдгийг нуулж агаад хөп өндөлөө. За блоко нөгөө тал руугаа тавьчээ. Тэгээд дайчин барил руу оръё. За болмоор ах юм бол хөлийг жоохон хойшлуулж агаад бүр суугаад өгсөн ч болно. Өөрийгөө гоё сормоор те одоо яг гоё ирч хүч мэдэгдсэн байж байгаа бол маш гоё. Доошоо суугаад үг. За хажимхан өндөгөөд нөгөө өсгийн дээр гიშгэж агаад буцаагаад хөлдий тавила. А харин эсрэг талынхаа хөлийг өсгийн дээр нь гიშгэж агаад зүүн тишээ 90 градус харуулж тавина тий. Тэгээ хойтлынхоо хөлийг дотор тийш 45 градус. За тэгээ зүүн талдаа нөгөө блоко эсвэл нөгөө юугаа бэлтжээрээ. За тэгээд одоо нөгөө ташааг сайхан дэлгэж үүн тий. Хоёр гараа ташаан дээрээ тавьж агаад одоо энэ мөр одоо мөр чинь ингээд ийшээ харцсан байгаа тий. Тэрийг яг энэ уртлынхаа өвдөгтөө хөлтөө нэг шуум нь ингээд айд ирнэ. Тэгэхэр чинь цээч чинь дилэгдээ ташаа чинь нээгдэж өгч байгаа. За одоо амсгал авч гарахтаа өвдгөө нуглая тий. За өвдгийг ер нь бол бид нар зарим хүмүүс юм ойрхон зай авчаад тэг хитрхийн нуглаад байд. Ингийн бол та бүр яагаад ч удаан барих ямар ч болцоо үүсэхгүй амар л юм гоян дээр булчинтай биш л бол. За тэгээд өвдгийг 90 градус дээшээгээ нуглаад блоко тавьчих тий. Амьсгал авч гаргаад хоёр гарыг суугаад дайчин хоёр байрал дээр ирээ. Тэгээ харцыг зүүн гарынхаа үр зүрлүү шилжүүлж үхээ. Амьсгал авч гаргаад хэрвээ таны мөр энэ одоо ингээд зарим хүмүүсийн ингэсэн нөгөө одоо барих гад өөрийгөө бүр хүчлээд ингэсэн байж хэрвээ тэх юм бол та хоёр гараа ташаан дээрээ тавиад тэгээд хүлэн дээрээ ачааллыг мэдрээд тайвшраад хийж болно шүү. Заавал та хэцүү байгаа үед өөрийгөө битгий хүчлээрээ тэгээ мөрийг сайхан суллаад хоёр гарыг сунгаж өгнө. Хойтли өвдөг маш гоё итвэхтэй энэ гоёыг бүр ингээд чулуу болтол нь итвэхжүүлээдэг. Тэгэхээр маш гоё нөгөө жин гоё хуваарлагдчих өгч байгаа. За дайч юм хоёр гарыг ташаан дээр тавьж агаад зүүн гарыг гоян дээр авчирч тавиад хөшөө баг зэрэг доошоо суугаад өг. Тэгээд баруун гараараа сунж өгнө. Яг тэр хойтлын өсгий рүүгээ жийж агаад тэгээд гарынхаа үзүүрлөө сунаад өг. Амсгалаарай. Сүүлчөө юмсгал аваад төшөө сунлаа. Амсгал гарахтаа дээдлийн гарыг ташаан дээрээ тавиад доошоо харлаа. Өвдгийг тэгшлээд болж өгөл хойтлынхаа өөлийг чүд урагшлуулаад. За тэгээд зүүн гарыг блокон дээрээ тавьчихин тэ. За одоо хойтлыг чинь хэрвээ өгзөг хоошоо яваад ах юм бол та нар хантаа ийж болно шүү заяа. Хантаа ийхээр айгүй гоё. Бүр хандаа ингэж наалдж агаад хантаа наалдж гарч өгзөгч хоошоо явахгүй яг дотор тийшээгээ болоод өгн. Тэгхийн бол энэ байрал илүү гоё төгс болж өгн. За тэгээд хэрвээ таны гар бугууч нэг эвгүй байгаад ах юм бол гарыг ингээд атгаад бас тавьсан ч болно. Тэгээд болох юм бол дээдлийнхээ гарыг өргөн. Тэгээд анхаарах зүйл маань толгооныхоо оройгоор сунж өгн. За одоо бүр блоко холдуулж агаад доошоо гараар сунгаад үз. Тэгээд дээшээ гараар сунгаад үз. Хоёр гар чинь сул тэгсэн мөртлөөсөө сунсан. Тэгээд толгоо үзүүрээ сунаад үз. За жоохон дээдлийн гарыг ташаан дээрээ тавилаа. Блоко аваад доотлийнхөө өвдгийг нуглаад. За тэгээд гиз гуй хоёр чинь нийлээд үгүй нэ. Тэнгүүт нь блокийг урагшин ингээд явуул чинь чигчээ хуруунаасаа урагшаага нэг юм тохоог чинь тэгшэртэл зайд тавина гэсэн үг. За одоо амсгал аваад хөп хойтлынхоо хөлийг идэвхтэй дэш нүргэж өгнө. Хөлөөр нь жийж агаад эсвэл өсгийгөр нь ээтэлэгж агаад үлмигөр нь ээтэлэгж агаад
Тэгээ өвдгийг тэгшлээд өгөн. Тэгээ маш гоё итгэвтэй дээш нь өргөөд өгөн. Тэгээ хэрвээ ингэж болж явах юм бол хартс чин доошогоо блок руугаа харж болно. Эсвэл хажуу тишээ харж болно. Тэгээ гараа өргөөд бүр болмоор байх юм бол дээшийг харж хөвчүүлнэ. Хойтлын хөл маш гоё итгэвтэй байх хэрэгтэй. Хэрвээ доотли чи өвдөг тэгшгэн хойтли чи бас хүл идэхтэй өвдгөн тэгшгэн байх юм бол энэ барилыг одоо барихад их хялбархан болж байгаа. Тэгээ хамгийн гол нь хартс тогтун. Хартс л ийш тийшээ яваад байх юм бол тогтход маш хэцүү болно. За тэгээд энэчнээ сайхан дахиад нэг амсгал аваад гаргая. За дээдлийн гарыг ташаан дээр тавьж байгаа доошоо харлаа. Тулж байгаа хөлийнхөө өвдгийг нуглаад хоошоо хөп хөлөө тавиад тэгээ блоко юуныхаа шилбэнийхаа дотор тал тавьжгаад блокон дээр хөнгөн одоо гарыг тавиад тэгээд тэгшээгээ гараараа сунж өгн. Трикона сана байрал руу орж байгаа. За блокийг шагааны гадна талд тавьсан ч болно шүү. За Трикона сана байрал хийж яхад өвдөгч маш гоё тэгшгэн байгаа шүү. Хоёр өвдөгч хоёулаа. Тэрийг ажиглаарай. За тэгээ дээдлийн гараг ташаан дээрээ тавьж байгаа. Доошоо хараад өвдгийг нуглаад хөп өндөгөөд дайчин байрлал. За хойтлогоо хөлийг жоохон хоошлуулад тэгээ лавхан шиг суугаад үгүй. Тэгээ хоёр гараараа сайхан хоёр тишигээ сунаад. За зарим хүмүүсийнх ер нь дийлэнх анх йогийн хичээлд орж ирж байгаа хүмүүс урагшаагаа явчихдаг. Тэгээ хоёр мөрн бүр ингээд зайтай. Тэгээ ингээд идэг. Хэрэв ингэх юм бол та жоохон хөлөө тэг багхан шиг нугалж агаад тэг эхлээ мөрийг сайхан сулл. Тэгж агаад гараараа сунаад тэгээд хэрвээ болмоор их юм бол доошоо сун шүү. Болмооргүй байх юм бол заавал өөрийгөө шахаал тэгээд яадах шаардлага байхгүй. Яг гоё өөрийнхөө биеийг тохируулаад хийх чигээрээ. За жоохон хоёр гарыг ташаан дээрээ тавиад өвдгнүүдээ тэгшлээ. Үсгийн дээрээ гიშгэж агаад тавхаага урагш нь харуулаад за тэгээ хоёр хөлөө хөп нийлүүлээд тата санаа байрал дээр ирээ. За тэгээд хартыг тогтоогоод нүдийг аниад ч юм уу өөрийнхөө биеийг ажиглая. Гүнзгий амсгал авч гаргаад тайвш. За дайжимхан нүдийг нээгээд тэгээд гарыг суллаад зөөлхөн доошоо матрасны хадуунд ирээ суучий. За матрасны хадуунд суугаад гуйныхаа араас дотор талаас нь барьжгаад тэгээд амсгал аваад нуруу үзүг сайхан сунгаж үг. Нуруу үзүг сайхан тэгшгэн болгоод үг. Тэгээд хоошоогоо биеийнхаа жинг явуулахаар олон ясны уулзвар дээр ирж байгаа ахар сүлэн дээрээ суухгүй шүү. Яг нэг тийм нэг эвтэйхэн хэсэг байгаа. Бүр хоошоогоо бүхтэйгөө явчихгүй яг нэг нуруу үзүгөө тэгшин ирээд байрлах нэг хэсэг байгаа. За энэчнээс хөлийг урагшин сунгаад шилбиг шалтайгаа параллел болгохтол нь явуулчих. Тэгээд жоохон гарыг урагшин сунгаад нава сана буюу зэ байрал дээр ирээ. За одоо энэчнээс амсгал авч гаргаад хагас зэм. Хоошоогоо хөлийн үе сайхан жигээд нуруу үзүгээр бас тэгшин гараар урагшин сунсан амсгал аваа зэм. За ингээд 10 удаа хий. 2 3 4 5 6 7 8 9 10. За одоо хагас цав дээрээ сайхан хөлөөрөө итэхтэй чигээд гараар итэхтэй. За тэгээ нэг сайхан дээшээ гарч хагаад завин дээр нэг сайхан цэлмүүтэн гэрте өдөр байгаа юм шиг. Тэгээ сайхан хоошоогоо одоо живнэ. Зөөлхөн гар хөлийг тавих болоогүй шүү. За одоо айж ухаан тавилаа. Тайвшрий. Тэгээ амсгал авч гаргаа дээшээ гараа тайвшраа твтээ. Бүх бие сул шаа санаад ирсэн байгаа. За одоо амьсгал авч гарахтаа амаараа. За
За яг энэ мэтчлэнгээр амьсгал авч гарахтаа 3 удаа амаараа амьсгал гаргана. Яг тэр нэг гой цээжиг гэсэнгээ сулартал нь те. Тэр нэг дотор байгаад байсан нэг юм бачуу юм байхгүй болгохтол гой амаараа амьсгал гаргана. За үргэлжлүүлээд өөрсдийнхөө амьсгалаар амьсгалаа тайвшрий. За үргэлжлүүлээд бүгдээрээ гүр барьлаа хийн. Гүр барьлыг бол өдөр болгон хийж байгаа. Нөгөө блокнуудаа бэлдээрэй те. Нэг блокийг тавханыхаа дотор талд нь бэлдээд. За тэгээд өсгий хоёр чинь ойрт нь те. За хэрвээ өгзөг өсгий хоёр өвдөг чинь өвдөд гэдэг бол нэг юм алганы зайтай холдуулдаг. За зарим хүмүүс их өгзөг өсгий хоёр нийлдэггүй. Тэгээ нилээн хол ингээд үлдчихдэг. За хэрвээ тийм байх юм бол та ойрхон уяач юм уу те бүс ч юм уу ямар нэг юмар ингээд шагааныхаа тэр хавьд ингээд бэлтчихээрэй. Байршуулаад тгээ сайхан толгоо үзүүгээ сул тавиад. За зарим нь бол угаасаа хоёр өсгий өгзөг хоёр нийлчихэж байгаа те. Тийм байх юм бол тэнчэнэ үлдээд. За тэгээ амьсгал аваад уяатанууд нь одоо уянасаа ингээд лавхан бариад авна. Тэгээд дээшээ өгцгийг дээш нь өргөлөө. За маш гоё өгцгийг итгэвдээ дээш нь өргөж өгнө. Уяанаас татах юм бол хөнхөн татаад тэгээд дээш нь өргөн. За уяаны шаардлагагүй хүмүүс нь хоёр гарыг чагтлаад дороо тэгээд даал мөрийг сайхан хумаад өгнө. Тэгээд өгцгийг дээш нь. За тэгээ өгцгийг дээш нь өргөх тусам чинь цээж чинь ингээд ирүүл рүү явж байгаа тий. Цээж ирүү орчин бүр хүрчин. За өнөөдөр таны хүрхгүй бол санаа зовлтгүй. Тайвшри. Амьсгал авч гаргаад айж юм болглаа. За хоёр дахь тавирыг хэрвээ та гойныхаа завсар блок авчуулаагүй мартцсан байх юм бол блок авчуулаад. За хэрвээ блок байхгүй байх юм бол гойныхаа завсар нэг тийм хуйлцсан өмөрт ч юм уу те ямар ч хэсэг нэг юм гойныхаа цосор юм бадруухан шиг юм хавчуулаад өөрөө байнга ажилдаггүй болчингууд чинь гоё ажилуулж өгч байгаа. Ялангуяа эмэгтэйчүүдийн нөхөн үржихүүн эрэгтэн систем тэгээд тэр аарцэг цашааны доторх болчингууд ерөөсөө дандаа юм ажилгүй ингээд бэждэг. Дийлэнхтэй тэрийг маш гоё өтгчүүлж өгдөг аа. За хоёр дахь тариг амсгал аваад өгцгөө дэшин өргөлөө. За энэ үед зарим хүмүүсийн тавхан ингээд хамт өсгийг ингээд өргөгдсөн тэгээд дэше яваддаг. Хэрвээ тэг юм бол та эхлээд тавхаага тавиад тайвшруулаарай. Тэг тавхаачин газар зэрэг сайхан ингээд тайвшруулт хүрцэн байх юм бол одоо өгзгөө өргөд үзээрэй. Тэгээ сайхан идэхтэй өргөөд за гүр байдал бидний одоо дотоод шүрлийн булчирхаа за ер нь бүх тэр дааврыг цогцолж яадаг булчирхаануудын үйл ажиллагаа маш сайхан тэнцвэржүүлж өгдөг. Ялангуяа бамба булчирхаан дээр маш сайхан идэвхжүүлэлт явагдаж байгаа. За тэгээ нурууны булчинг гой сэрэж өгдөг. Нурууны булчинг гой юм хүчтэй болгож өгдөг. Биеийн цээжний дээдлийн хэсгийг сайхан нээж өгч байгаа. За жимхэн тайвшираад өгцгийг газар тавь. За тэгээ сайхан тайвшираад. За хэрвээ миний хичээлийг day 1 гэдэг эхний өдрөөс нь эхлээд одоо хүртэл хий үзсэн. Тэгээ өмнө нь нэг удаа most унсан хичээл орсон тий. Тэгээ тэрийг хэрэв үзсэн бол та бүхэн үргэлжлүүлээд most унж болно шүү. За мост буюу үрдүү дануура санаа за чакра санаач гэж ярьдаг. Хэр нь бол бүх хүний 7 хүртийг гой цэнийлж өгдөг гэдэг байл. За хоёр гарыг чихний хоёр тал тавиад тохоог нь дээшлүүлээд за хэрвээ төрүүн те гүр барил хийхэд айгүй ийгүү хэцүү байсан бол та үргэлжлүүлээд дахиад гүр барилла хийгээрэй. А гүр барилыг хийхэд
асуудалгүй гой ингээд цээж чин дилэгдээ те гойны чин бол чи итэхтэй ингээд дэше болж исэн бол одоо моос дуна шүү. Тийм болохоор зарим нь дахиад гүр барьлаа хийн, зарим нь моос дуна гэж ойлгоорой. За хоёр гарын алга чихний хоёр талд тохоо одоо манайхаа ингээд гад алга газар тавьсан чин тохоо чин хоёр тишээгээ ингээд салаад ах юм бол моос дунахгүй санийхаа гүрийг хийгээрээ. А тохоо чин дэшээгээ маш гоё итэхтэй царцаа шиг дэшээ болж өгч явах юм бол амьсгал аваад толгойнхоо орой дээр эхлэх тогтчихжээ. За энэ ч болж явах юм бол биеийг дэш нүргөөд тэгээ цээжийг урагшна. Дэлгэж өгнө. Амьсгал авч гараа толгойг сайхан суллаж өгье. За тэгээ гоо чөлөөтэй амьсгална. Хайж өгөх ирүүг цээж өгөө болгоод тэгээд дал мөрөөрөө буу. Тэгээд сайхан гарыг суллаад, за одоо блок байвал блоко хажуудаа тавиад, хуяага хажуудаа тавиад тэгээд хөлийг чигээд тавшрий. Дээшээ гарч хөвтөөд хоёр амьсгал шаваа санаа дээр амрая. Шаваа санаа дээр гой бүх биеийг суллаад, түрүү ажилласан бүх булчингуудаа суллаа, сайхан амраад ахыг бодоорой. За үргэлжлүүлээд загас байрлал мотивац санаа. Айж юм бүгдээрээ тохоолдож өндөгөөд тэгэд одоо нуруугаараа сайхан хотой. Тултал нь хотой. Тэгээ бүр тохоо ингээд доош нь явуулаад хотоод тэгэд толгойнхоо оройг газар тавьчих хошоо гэдгийгэд. За тэмүүд чинь ингээд нуруунд чинь гой нумарсан байдлыг үсэж байгаа. Хөллийг хоо доош нь жигээд тэгээд гой цээжиг дээш нь хүйтэл нүргөөд тэгээс хаа ингээд барьжээ. За хэрвээ таны гинчээ ингээд айгүй гоо ихтэйхэн болмоор байх юм бол хоёр гарыг нийлүүлээд хүүснийхээ дээхэн талд хавсарчээ. Тохоогийн тэгшлээд. За ингээд энчээнээс хаан тайвшраад амсгалаад ихтэйхэн байх юм бол хөлийг чөдөргий хөп. Шүү дээш нүргөөд. Тэгээд айжимхан амьсгал авч гаргаад тайвшраад одоо айжимхан хөлөө буулглаа. Зөөлхөн гарыг суллаад буулглаа. Тэгээд толгоогоо хөндлөгөөд хоошоогоо дагцын утраас нь дээрээ. За одоо айжимхан баруун хөлийг нухлаад цээж үгээр ортуулаад тэгээд муршиглаа хажуу тийш нь. Оп. За тэг өвдгийн газар үргэж. Харц маань дээшээ харсан хэрэг. Суллаа эсрэг тал руугаа зүүн хөлийг өргөж жагод. Зүүн хөлийг нугалж агаад тэгээ баруун тишээгээ сайхан биеийнхаа доотлын хэсгийг сайхан ингээд муршигаад өгнө. За жоохон хөлийг суллаа. За одоо бүгдээрээ сүүл чим байрлал шава санаа. Хоёр хөлийг матрасныхаа хоёр тал тавиад за тэгээ сайхан суллаад өгнө. Тэгээ энэчнээс ахар сүлийг гоё ээтилгээд хөп. Тэнгүүт чи нурууны чин доотлын хэсэг матрас руу наалдж байгаа. Тэнгүүт нурууныхаа нугалмаг скотч хоошоо наагаад тэгээд хамгийн сүлдэн толгойг сайхан өргөж жагод хүзүүгээ сунгаад тэгээ хүзүүгээ хоош нь сайхан тавиадаг. Тэгээ хоёр гарыг дээш нь сунгаад, алгын дээш нь харуулад, биеийн хатагуу доош нь хоёр гараа буулгаад тавилаа. За ингээд дээшээгээ харж хөвтөөд бүх биеэ суллаад, чонгоодаа тайвшуулаад, тэгээд амрая. Нүдийг хөнгөн аниад, хөмсгөө сайхан суллаад түүн. За тэгээд магадгүй та шүдэд зуусан байх юм бол шүдэг тайвшруулаад уруулаа жимээсэн байвал уруулыг зөөлхөн нээгээд тэгээд хилээ тагнаандаа ажиг хөргчээ. Хилээ тагнаандаа хөргөнгөө
доотлынхаа эрэг салхаа яадаг. Гэт доотлын зэжлүүр тэр булчингууд ч бүгд ингэ солилж өгч байгаа. За тэгээд доошоо мөр, хоолой, дал, игэм, цэж, хаврыг, хэвлий гэдэс, арцэг ташаа, дүрбэн мөчэд, бүгдийн мэдрээд суллаад тайш. За, өнөөдрийн хичээлээр та бүхэн маань маш сайхан биеийг хөдөлгөөд залхуурласаа аль хэдийн түрүүн нээс хойш ангичирсан гэдэгт итгэлтэй байна. Магадгүй та дараа нь залхуураад биетэн юу байдалд ороод хөшөөд нэг тийм итгэхгүй байдалд орчих юм бол видеого дахин гаргаж ирээд дагаад хийгээд үзчих болно. За, Амсгал авч гаргаад, дахиад амсгал аваад гарахтаа ум тарина уншина. За, хамтдаа амсгал авцгаая.